зөөл ойлгоо. Тэгээд ингээд одоо деталчилж харуулгаа. Би бол хорш яг нэг газраа л ингээд яг хөдөлгөөний нэг үл. Тийм. Тэгээд би нэг зургаа хөөгөөд нэг бичлэг маань надад таягдчихад байгаа юм байна. Харин чиш мэдээж би надад таягдчихсан. Одоо энэ хараа. Ингээд энэ юм чи амар сонир байна. Харин тийм юм. Яг одоо ингээд намртаа дахин орж ирнэ. Баймсаа. Тэгээд. Аа. Аа та нарыг бүгдээр ингэ чи контакт яа. Тэгээд таад гоё Монголынхоо ийм гоё уламжлалт ахыг дэлхийд таниулна шүү дээ. Чиш дээ. Аа. Эдгэц нөгөө гэрч шүү дээ. Аа. За энэ дээр юу яа? Имэт дээ юм уу? Ой. Их юм уу хөтлөмөр наачч юу дээ? Юу яа? Thank you.
гэр нуралтай.